Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрс бүхний бүгд найрамдах Чех улсад хийж байгаа төрийн айлчлалын үеэр ерөнхийлөгч илгээлт 2100 тэтгэлэг төлбөрт хамрагдан Чех улсын ихтэй сургуульд суралцж байгаа оюутнуудтай уулзжээ. Төрийн айлчлалын үеэр илгээлт 2100 тэтгэлэг төлбөрт тэнцсэн оюутнуудын Чехийн төрийн өмчийн ихтэй сургуульд суралцах боломжийг нэмэхээр болсон байна. 2023-аас 2024 оны хичээлийн жилд Чехийн ихтэй сургуулиудад Монгол улсын 120 гаруй оюутан суралцсан байна. Тэгвэл төрийн айлчлалын үеэр оюутан багш судлаачдыг богино хугацааны сургалтанд харилцан хамруулах, хоёр улсын хэл соёлоос суралцах, мэдлэгийг үнцгэрүүлэх зорилгоор жил бүр хэл зүй уран зохиолын зуны сургалтыг зохион байгуулна гэлээ. Энэ тэтгэлэг хөтөлбөрөнд 4 жилдээ хэрэгжээд одоо төрөвчөөс хүүхдүүд маань ирэх болж байна. Энэ жил ихэд 8 хүүхд ирнэ. 2026 оноос эхлээд бол 100-200-аар жил болгоо ирнэ. Энэ хүүхдүүд бол 21 аймагт дүүргүүдтэй ажиллах болно. Энэ хүүхдүүд бол дараагийн Монгол улсын урт хугацааны бодлого, хүсчлсэн хөгжлийн бодлого, хөгжлийн бодлогууд, том мега төслүүд, дээрээс нь бас орнуудыг хөгжүүлэх энэ чухал хүний нөөцийг бол бүрдүүлэх, цөм хүний нөөцийг бүрдүүлнэ. Дээрээс нь нөхдөдийг бол бас энэ жилээс бол эренгүүт нь 45 оны курс болгоод бас 10 жилийн сургуулиуд цагаар багшлах. Ямар ч ажил хийсэн хажууган заавал 10 жил цагаар багшлалт болно. Хүүхдүүд туслах үйл ажиллагаа хийхээр зохион байгуулж байгаа. Ингэснээр энэ хүүхдүүд нэгдүгээр төвчлийн төсөл хөтөлбөрүүд орон нутгийн хөгжилд бол ажлын байран дээрх үргээр хувь нэмрээ оруулахаас гадна эргээд бас орон нутгийн боловсролын системд бас чухал үүрэг гүйцэтгэж явах юм байна. За 29 оюутны 8 нь Праг хотын техникийн их сургуульд барилгын инженер, компьютерийн шинжилгээ ухааны чиглэлээр сурч байгаа бол 21 нь Карлийн их сургуулийн Подибрад хотын хэл мэргэжлийн сургалтын төвд чех хэлний бэлтгэлд хамрагдж байна. Эдгээр оюутан ирэх намраас ихтэй сургуулиудад цөмийн инженер, компьютерийн шинжилгээ ухаан, хүнсний хангамж, аюулгүй байдал, статистик зэрэг сонгосон мэргэжлэрээ суралцах юм аа. Намайг Батбаярын Батэрдэн гэдэг. Би Чингэлтэй дүүргийн 8 дахь орноос илгээлт 2100 төлбөрт тэнцсэн. Тэгээд одоогоор Подибрадын хотод чех хэл болон математик, физик, IT гэсэн хичээлүүдийг судлаад дараа жилээс би Брно хотын Масар их сургуульд бие анагаах ухааны болон тоос оллын биологи гэсэн мэргэжлэр сурахаар төлөвлөж байгаа. Сайн байцгаана уу. Намайг Баянмөнхийн Цэнт Хишиг гэдэг. Би Ар хангаа аймгийн Чулуу цумаас илгээлт хөтөлбөрт шалгараад одоо Герман улсад суралцаж байгаа. Одоо информатик мэргэжлээр суралцаж байгаа. Сайн байцгаана уу. Намайг Батинхийн Нэнтэн Цэцэг гэдэг. Дарнот аймгийн Хүлэмбэр сумаас 2022 онд илгээлт 2100 тэтгэлэг хөтөлбөрт шалгарсан. Одоо Чехийн техникийн их сургууль барилгын инженер мэргэжлэр 2 дахь жилдээ суралцаж байгаа. За уулзалтад мөн илгээлт 2100 тэтгэл хөтөлбөрт хамрагдан холбооны бүгд найрамдах Герман улсад жил гаруй суралцж байгаа 4 оюутан ирсэн байлаа. Тэд бүх хичээлдээ онц сурч байгааг сургуулийн удирдлагын зүгээс уламжлалаа. За ард түмнийхээ ихтгэл найдварыг дааж хичээл номондоо шамдан улмаар эх орныхоо хөгжил дэвшилт хувь нэмрээ оруулахыг ерөнхийдөө хүслээ. Мөн оюутан залуусыг эх орныхоо ирээдүйг авч явах манлайлагчид болно гэдэгт эргэлзэхгүй байгаа илэрхийлжээ.